اي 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 هات مخك هيرق. Аа тийм нэг хатлах гээд гар хэрэгтэй байгаахгүй тий. За. За одоо хэрэггүй тий. Тий одоо энийг сайн судлаа шүү дээ тий алах хэсэн өмнө. Тий хөтлж байгаа талах юм шүү дээ тий. Тий эн чинь. Танаш шүлтэ. Цаадаг нашир. Танашир. Тэ. Опа. Зэ бэрэдэс. А. А.